Энэ хурлын зорилго болохоор олон улсын судлаачдаас суралцах ийм гол зорилготой. Тэгээд олон улсын хурд зохион байгуулаад олон улсын нэг хүндтэй эрдэмтэн докторуудыг уриалсан. Тэдгээрийн одоо сүүлийн үед хийж байгаа судалгааныхаа үр дүнгуудээс монголчууд бид суралцсан. Тэдний судалгааны чиг хандлага нь ямар байна? Түүнээс суралцсан ийм гол зорилготой байгаа даа. За ер нь бидний хувьд бол олон улсын хурлууд хийдэг гэхдээ яг усны шинжилгээ инженерчдийн чиг дээр ийм наривчсан чиглэлээр бол олон улсын хурлууд хийж байгаа юм байна тийм. За хоёрт нь усны шинжилгээ ба инженерчд хувь нэмэр оруулах Монголын одоо усны шинжилгээ ба инженерчдийн чиглэлээр хийж байгаа одоо мэдж байгаа зүйлүүд хувь нэмэр оруулах юм байна тийм. За гуравт нь болохоор хамт олон бий одоо community болох юм зорилготой байгаамаа. Өөрөглөл бид нар газрын доорх баялгаа ингээд ашиглаад одоо уулархаа хөгжүүлээ явж байгаа. Тэгэхлээр тухайн одоо уулархаан баялгийг ашиглахад гүнийхээ усыг одоо дэрчгээр нь ашиглаа. Газрын доорх усаа ашиглаад байна. Тэгэхээр бид нар нөхөн сэргийгдэг байгалийнхаа баялгийг аваад усчаа дахиад нөхөн сэргийгдэг усныхаа нөөцийг бас ингээд дундруулад явж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд л говийнхаа усыг шавхаа хэрглэж байгаа гэсэн үг шүүд. Хорд үндэс болон одоо гадаргын усаар нөхөн сэргийгдэх энэ баялгаа бид нөхөн сэргийх боломж байна. Тийм учраас ерөнхийдөө говийн бүс нутгийн уулархад ашиглаж байгаа гүний усыг гадаргуугийн одоо нөхөн сэргийгдэх усаар хангах зорилгоор одоо орхон голоос дотоод хэмжээний усыг аваад онгийн гол руу нэмэгдүүлээд онгийн голын урсыг нэмэгдүүлснээрээ онгийн голоос шууд 340 км-т 5 толгой оюутлахан уулархан сангуудыг хангах боломжтой. Өөрөөр хэлбэл бид гадаргуугийн нөхөн сэргийгдэх усыг говийн бүс нутгад аваачаад уулархан одоо сангуудад хэрэглэх заа дэс нь зис болоод сургуулиуд нүүр сугаах үйлдвэрлүүдэд гадаргын усыг ашиглаад өөрөөр хэлбэл гүнийхээ усыг дэнд дахин нөхөн сэргээх тийм боломжуудыг илэрхийлсэн ийм судалгааны ажлууд байсан. За мөн дээрэс нь одоо хаа уурхаануудыг ингээд ухаад одоо дууслаа гэхэд нэг л том нөхөл дэгээд явна. Тэгэхээр тэрний оронд бид нэрийг усаар дүүргээд нууртаа одоо устаа тийм баян үр толгох нэг бололцоо бидэнд байгаа байхгүй. Тэгэхээр энэ бүх боломжуудыг илэрхийлсэн өөрөөр гадаргуугийн нөхөн сэргээх усыг говийн бүс нутгад аваачаад уулархан одоо хаалтын төлөвлөгөөнд нь усан сан хиймэл нууруудыг байгуулах. За дээрэс нь зис боловсруулах үйлдвэр, за нүүр сугаах үйлдвэрлүүд гадаргуугийн одоо усыг аваач гэсэн бид нар говийн бүс нутгатаа олон одоо даваа талуудыг бий болгож одоо хот тосхон бий болгох хуамын үндний ус сангууд, за үйлдвэр ажихан газруудын ус сангуудыг бүгдийг хилэрхийлэх юм боломжтой болчихж байгаа. За энэ зэвлэлийн судалгааны ажлуудыг ерөнхийдөө хийе гаргасан чиглэл юм ба. За хэрлэн говь төсөл гэж ярьдаг шүү дээ. Энэ одоо хэр бодит боломжтой төсөл юм бэ? Бас улс төр янз бүрийн одоо саад тодгортой уулзраад байдаг шүү дээ. А хэрлэн говь төсөл бол бүхэл ялгаа байхгүй. Хэрлэн голоос ерөнхийдөө усыг тодорхой хэмжээний тохируулах хийх гэсэн үг шүү дээ. Шууд хэрлэн говийг одоо урагшин татаад салаалаад аваа явуу гэсэн үг биш. Өөрөөр тухайн газарт нь үер ихтэй үед нь усыг нь хоримтлуулаад үерийн одоо илүүдэл гарч байгаа тэр усыг говийн бүс нутгийг усчлуулах тэр чиглэлээр ашиглах сайн шандын аж үйлдвэрийн парк. За тэгээд дээрэс нь оюутлага 5 толгой ус сангамж гэх мэтээр одоо цагаан сургын зөвсийн үйлдвэрч юм одоо тэр тухайн газар нутгад хамгийн ойрхон байгаа гадаргуу усыг л одоо говийн бүс нутгад руу шилжүүлж ашиглах юм төрлөө. Ингээд хэрлэн болон одоо орхон гол за ангийн голын зэрэг говийн бүс нутгад ойрхон усдаг гол мөрөндөл урсж тохируулах хийж усан сангаас нь усыг авч ашиглах гэсэн юм. Тэгэхээр говийн одоо хөрсөн доор маш том бассейнуд байдаг гэж яриад байдаг тийм. Тэгэхээр энэ талаар та манай үзэгчдэд бас тодорхой хэмжээний ойлголт өгөхгүй юу? Ер нь тэр усны найрлага нь одоо ямар ус байдаг юм бэ? Одоо говийн эко орчинд одоо хэр өгөөжтэй одоо чухал. За говийн бүс нутгийн ус болохоор ерөнхийдөө одоо энэ оюутлахан ус ангамжийг ашиглаж байгаа гүний хоолоо орд гэж байна л да. За өөрөөр хэлбэл гадаргуугийн өнгөн хэсэг дээр байгаа одоо малчид уурхаа ашигладаг одоо хурд тунцаар дижигдэг нэг хэсэг газрын хөрсний ус байна. А тэрнээс доошо одоо чинь 150-аас одоо 259 метр хүртэлх газрын доор гүнд дээрээ 120 метрийн зузаан юм шавар үе давхаргын доор ахаад юм ус үе давхар байгаа. За энэ ус үе давхаргаас л ингээд оюутлахан ус ангамжийн бүх зүйлүүд бүгдээрээ бий болоод гараад явж байгаа. Тэгэхээр яг энэ хуучин одоо эртний далайн үлдэгдэл байсан ингээд эрдэсжил ихтэй юм ус байгаа. За оюутлахан ус ангамжид болохоор энийг аваад цэвэршүүлээд одоо цэвэрх
усны үйлдвэрээр дамжуулаад ашиглаад явж байгаа. Тэгвэл бид нэр энэ усны нөөцийг бид нөхөн сэргээгээд аваад авах боломжтой байхгүй. Өөрөөр хэлбэл байгаль нөөцөө эрдэс баялгаа ингээ ухаад дуусахаас гадна хаад нөхөн сэргээж болох тэр баялаг буюу гүний ховсыг нөхөн сэргээх ерөнхийдөө гадаргуу ховсыг аваачих шаардлагатай. Энэ дотор байгаа одоо чинь гүний ор тус байна гэж тэрийгэ бүгдийг нь аваад өгөхөш харин тэрийгэ буцаагаад нөхөн сэргээгээд уул урхаа хаагдад явахад бид тэнд баян бүрттэй устай хиймэл нууртай ийм болох боломжтой юм байна. Тэгэхээр гүний усыг яг говийн гүний ус одоо уул урхаа одоо технологийн усанд хэрэглэхэд боломжтой эрдэсжил ихтэй боловч тэрийг буцаагаад одоо гадаргуугийн цэвэр усаар нөхөн сэргээх ийм боломжуудыг байгаа. Энийг л ерөнхийдөө илэрхийлсэн судалгаануудыг хийж явж байгаа гэсэн. Тэгэхээр орхон голоос хэрлэн голоос ингээд ус татах асуудал ярьж байна. Мөнд одоо ер нь сорилт ямар бэрхшээл тулгарч байна. За гонц гал асуудал ерөнхийдөө хилийн усны олон улсын хилцээр байгаа. Өөрөөр хэрлэн голоос ус татах гэхээр одоо хятадын талтаа хилийн усны хилцээр байгуулж гээх шаардлагатай. Тэгэл хилийн усны хилцээр гэхээр ерөнхийдөө экологийн орсон хэдийн хэдийн хэмжээтэйг авах гэж байгаа гэсэн асуудал болдог. Орхон гол дээр бомб тариад одоо тохируулга хийгээд ус татах гэхээр бас л Оросын олон улстай хилийн асуудал гардаг. Тэгэхээр бид нар эндээс зайлсхийх зорилгоор бас судалгааны ажлууд хийгээд явж байгаа. Манай одоо усны барилгын судалгаа хөгжлийн төв газрын дарах усыг зохиомлор нэмэгдэх аргуудыг одоо судлаад явж байгаа. Өөрөөр хэлбэл бид нар газар доор одоо бомб байгуулад газрын доогоор одоо гадаргуугийн ус урсж байгаа учраас газрын доорх ус бас л урсж явж байгаа. Тэгэхээр тэрийг хэсгийг боож хагаад тухайн хэсэгт нь намагжуулаад тэндээсээ шууд нэг ус аваад явчих юм бол ямар нэгэн асуудал үүсэхгүй гэж байгаа. За бид нар энэ онгийн голоос орхон голын голын доор одоо цагаан гол орхон гол хоёрын хөндөд газрын дарах усыг зохиомлоор нэмэгдүүлээд тэндээсээ 18 км дөтийн даваагаар давуулаад өвтийн гол руу хийгээд ингээд онгийн голын орсцыг нэмэгдүүлснээр бид улаан нуурагаас иргэн их говийн мөс нутгад байгаа ус аваач хэм бүх боломжуудыг илэрхийлж хийж харж байгаа. За мөн хэрлэн гол дээр ч гэсэн юм ялгаа авахгүй. Баян мөнх одоо тэр хэрлэн дархан сумын хооронд газрын дарах усыг нэмэгдүүлээд тэндээсээ газар дарах усаа татаад ингээд аваач бид тэр гүний хавсар бүгдийг сэлгээд явах боломжтой. Говийн ус ангах боломж үүсч байна. За өнөөдөр усны барилгын инженер дотооддоо бэлтгэсний 60 жилийн он эрдэмшилгээний хурал хийж байгаа нэг таатай байна. Одоогоос 60 жилийн өмнө анхны инженеруудыг бэлтгэх ажил энэ сургууль дээр эхэлж байсан. Би тэгэхэд бас Орос төгсөөд ирсэн залуу инженер байсан. Би өнөөдөр энэ хурал дээр элтгэл явахад хөдөөгийн усны асуудлаар хэдэн үг хэлье гэж бодож байна. Хөдөө аж ахуйн усны асуудлаар. Ер нь Монгол орон бол хөдөө аж ахуйн орон байсан. Бас сүүлдээ аж үйлдвэр хөдөө аж ахуйн орон болно гэж яал үзэж хагаад эргээд одоо нийгэм солигдох үеэр хөдөө аж ахуйн орон маань бас л одоо тэр хөвөрөө ач холбогдолтойгоо хөвөрөө байна. Өнөөдрийн байдлаар Монголд 200 мянган өрх айл 200 орчим мянган 800 мянган орчим хүнийг хөдөө аж ахуй маань газар дээр хооллож байна. Дээр нь монголчуудын амжиргааны үндсэн эх үүсвэр нь өнөөдөр хөдөө аж ахуй гэхээс өшөө арга байхгүй. За хөдөө аж ахуй бол хоёр салбартай усчлалтын. Усчлалын салбарын нэгдүгээрт нь бид хөдөө аж ахуйн бэлчээр хөдөө авж байгаа хөдөлмөрчин малчтай хаусны хангамжийг сайжруулах асуудлаар одоо нэлээд ажил хийсэн. Дараа нь хөдөө аж ахуйг услагатай тариалангаар одоо ургацыг хөдөө аж ахуйн тармилын ургацыг нэмэгдүүлэх ажил дээр манай гол үүрэг байдаг. Ингээ бид нэр хөдөө аж ахуйн усчлалтын талаар хийж байгаа ажлаа цаашд нь жоо сайжруулахгүй бол энэ 2000 оны эхний жилүүдэд бас нэлээд ажил хийж яснаа сүүлийн үед орхигчод байна. 2010-ад оны үед хөдөө аж ахуйд ялангуяа хөдөө аж ахуй услагатай тариалан дээр хөрөнгөлүүд их энэ ажил дээр тусгай төслүүдийг боловсруулд нэлээд ажил хийгдсэн. Тэгсэн сүүлийн 10 жилд энэ ажил үндсэндээ орхигчлоо. Өөрөөр хэлбэл хөдөө аж ахуйн усчлалын ажил ер нь бодлого муутай, энэ хэрэгжүүлж байгаа ажил энэ дис драм муутай ингээд явагдаад байгаа тухай ярьж байгаа маа. За энэний гол шалтгаан юу байв гэхээр хөдөө аж ахуйн салбар, хөдөө аж ахуйн салбарын одоо яамд эдгээр бүл энэ асуудалд голлож анхаарлаа тавихгүй байна. Тавьсан ч бодлоготой хэрэгжүүлэхгүй байна. Байгаль орчин бол усны аж ахуй, усны салбарыг бид хариуцдаг гэх боловч байгаль орчныг хамгаалах асуудал ерхас биш. Хөдөө аж ахуйг ер нь усчлалын арга хэмжээг анхаарахгүй байна. Ингээд одоо яамд өөр өөрийнхөө холбогдлолтой усны асуудлыг хагас дутуу яриад нэгдсэн бодлого, зангидсан арга хэмжээнд ерөөсөө хэрэгжүүлэх
хэрэгж өрөхгүй байна гэдэг юм би одоо хэлэх гээд байгаа маа. За энэ талд одоо яг хэвээр хүлээ нэгдүгээр удаа чихэн усны хангамжийг сайжруулах энэ том асуудалд мэрэгжилтэй боловсон хүчний асуудал их чухал байна. Бид нөгөө техникийн сургууль дээр машин 60 жилийн ой бэлтгэж эхэлснээр хийж байгаатай холбогдуулаад усны бодлогыг хэрэгжүүлэх зөвхөн ажил хэрэг болгох усны мэрэгжил төмөөдний техникийн сургууль дээр бэлтгэж байх ёстой. Энэ бэлтгэлийн ажил дээр бас дутагдал байна. Сүүлийн хөдөөжихөн усны юу усны салбарын энэ мэрэгжлийн бэлтгэх асуудлыг одоо зохион байгуулах одоо экологжод эколог усны барилгын инженерийг одоо бэлтгэхийн оронд экологийн инженер гэдэг юм бэлтгэж эхэлсэн хүртэл юм байгаа. Эколог гэдэг бол ер нь манай хөдөөжихөн салбар ер нь одоо хүн болгоны хийх ёстой нийт ард түмний хэрэг болсон ийм мэрэгжил байхад энэ усны мэрэгжлээ боловлаад экологийн мэрэгжил хийгээ бэлтгэхэд явцдаг бол бодлогын том алдаа гэж бодох юм. А хоёрдугаарт усны арга хэмжээнд хөрөнгө оруулалт хийхдээ зөвхөн улсын төсвийн хөрөнгө оруулалтыг бид нар анхан хэрэгжүүлж байсан тэр маягаар одоо цаашдаа яваад байна. Энэ улсын төсвийн хөрөнгө оруулалт юм гадны төслийн хөрөнгө оруулалтаар усны барилга байгуулах хорон нутаг ялангуяа хөдөөд байгуулна гэдэг бол утга учир муутай. Хөдөө усыг гаргаад усны систем байгуулад ингээд түүнийг эзэнгүй ямар нэгэн компани мэдлэлд орхиод ингээд одоо хөрөнгө оруулалтын үр ашиг эцсийн үр дүн бол муу болох юм одоо дутагдлыг бид хүрээд байна. Иймийн тулд бид хол явахгүйгээр энэ манай урд хөршийн хөдөө аж ахуй өсүүлж байгаа хэмжээг би хэд хэдэн одоо явж үзлээ. Тэнд бол их сонирхолтой хийж байна. Өөрөөр хэл бэлчээр өсүүлтийн ажлыг хийхдээ 3-4 одоо шатны байгууллагуудын хөрөнгө оруулалтыг зохион байгуулж байна. Жишээлбэл бүх хятадын засгийн газрын хөрөнгө оруулалт, Өвөр Монголын өөртөө засах орны засгийн газрын хөрөнгө оруулалт, ямар нэгэн одоо Шилэн гол аймгийн засгийн газрын хөрөнгө оруулалт, малчны хөрөнгө оруулалт гэсэн ийм 4 хөрөнгө оруулалттай усны барилга орон нутагт хийгээд байдаг. Тэр хэмжээгээр тэр хөрөнгө оруулалт гаргасан улсууч нэг хариуцдаг байна. А бид нар зүгээр улсын хөрөнгө оруулалт юм уу төслийн хөрөнгө оруулалт гэдэг нэг эзгүй хөрөнгө хөдөө хаяад байна. Ингэж болмооргүй байна. Ийм учраас зохион байгуулалтанд усны бодлогыг зохион байгуулахдаа энэ зохион байгуулалтын нарийн одоо арга ухааныг зах зээлийн эдийн засгийн нөхцөлд тохируулж хэрэгжүүлэх асуудал зайлшгүй гэж би бодож байгаа. Ийм учраас би эдгэлийнхээ гол хэсэг дээр хөдөөгөө сангамжийн удирдлагын зохион байгуулалтын сайжруулалт энэ дээр боловсон хүчний бэлтгэхээс эхэлье. Зохион байгуулалтын бид цаашдаа бас бус орнуудын одоо туршлагыг авч хэрэглэе гэсэн ийм юмыг одоо би хэлж байгаа маа. Ингээд энэ хуралд оролцсон нөхдүүдтэй амжилт хүсэж байна. Энэ дээр олон гадны дотны хүмүүс илтгэл давж байгаа юм байна. Энэ дээр авгуулжтай олон сайхан илтгэл санаанууд яригдж байна. Ийм учраас бид ажил болох ерсийн юм ажил болох асуудал бидний одоо гол асуудал үлдэж байна да. Йоо Монгол улс ерөөс усны сахилгаа станцаараа 2 жилийн турш ажилладаг усны сахилгаа станцтай бус нь болохоор удирдлын чанартай 5 станц ажилладаг. Тэгээд манай Монголын усны сахилгаа станцын хөгжил бол дэлхийд дээр хамгийн сүүлд орж явж байгаа. Ерөөсөө маш муу хөгжсөн улс орнд манай Монгол улс багтдгийг. Тэгээ гол нь хөгтэй зэрэг яг жинхэнэ усны сахилгаа станцын мэрэгжлийн хүмүүс их дутмаг. А байгаагаа мэрэгжлтнүүдийнхээ үгээ засаг төрн сонсдгүй. Санал болгосон усны сахилгаа станцуудыг дэмждэггүй. Түүнээс болоод усны сахилгаа станц хөгжихгүй байгаа юм. Зөвхөн нэг жишээ гэлэхэд манай усны эрчим гэж компани байгаа. Энэ компани 93 оноос эхлээд баруун аймагуудад судалгаа хийгээд тэгээд өндөр төрөлтийн 50 гаруй усны сахилгаа станцын байрлыг олоод нээж илрүүлсэн байгаа. Тэгээд энэ ажлын үр дүнгээр миний би баруун аймагт байгуулах усны өндөр төрөлтийн усны сахилгаа станцаар докторийн зэрэг хамгаалсан. Ер нь Монголд бол анхудаа усны сахилгаа станцын чиглэлээр докторийн зэрэг хамгаалсан хүн гэж болно. За тэрний дотроос бид нэр 50 гаруй усны сахилгаа станц дотроос 4 усны сахилгаа станцыг л ерөөсөө сонгосон байгаа.
Энэ дөрвөн усан цахилгаан станц нийлбэр хөдөлгөөний чадлын 650 мегаватт. Жилд үйлдвэрлэх цахилгаан арчимт нь 2 тэрбум киловатт цаг. А тэгээд хөрөнгө оруулалт нь бол ерөөсөө 644 сая доллар байгаа. Өөрөөр хэлбэл энэ том хөдөлгөөний чадлтай станцуудыг байгуулах юм бол Монгол улс ерөөсөө гадаадаас цахилгаан арчим хүч худалдаж авах болчих нь а дээр нь энэ одоо жилд одоо зөвхөн гадаадаас 150 сая долларын цахилгаан авч байгаа. Одоо оюут толгой далдуурхай ашиглалтанд орсоор бүр 200 сая долларын гадаадаас цахилгаан авахаар болж байгаа. Тэгэхээр бидний зорилго бол энэ дөрвөн улсын цахилгаан станцыг байгуулж бол монголчуудаас цахилгаан авах болох ийм болцоотой байж байгаа. За энэний байгуулахын тулд бол энэ бол хамгийн хялбар аргаар барих. Энд бол томоохон бомбт гэж барихгүй. Одоо усан сангийн бомбт гэж ярьдаг ч гол дээр хааж бид нар дандаа байгалийн нууранд усаа цуглуулж барьха төлөвлөж байгаа. Тэгэхээр зэрэг бомб барих хөрөнгө хэм нэгдэж байгаа. Ингээд хамгийн хямдхан ийм усан цахилгаан станц бол эдгээр дотроос хамгийн анхныхан бол бид нар Баялаг аймгийн Цэнгэл сумын нутагт майхан усан цахилгаан станц гэж 18 мегаваттын зургийг хийгээд бүх тусгай зөвшөөрлүүд авагдсан. Эрчим хүчний яам, байгаль орчны яам, тэгээд барилга хот байгуулалтын яам нар бүх тусгай зөвшөөрлөлд авагдсан. Ингээд байж хахад биднэрт бол хөрөнгө нь олдохгүй. А засгийн газраас бид нар ядахтаа хөрөнгөний баталгаа гаргаж өгөх хэрэгсэл тавиад биднэрт баталгаа гаргаж өгөхгүй. Гаднаас одоо хөрөнгө босгохгүй тий. Одоо гадаадаас л эдгээр хөрөнгө босгочихэд томоохон станц барих гэдэг байдаг. А дотоодоос ингээд хүмүүс барих гэхээр зэрэг засаг нь одоо дэмждэг үеийн л байдалтай болоод энээсээ болоод усны эрчим хүчний ашиглах явдал хөгжихгүй байгаа юм. Яагаад дэмждэг юм бол? Энэ бол бидний усан цахилгаан станц бол бидний нээж олсон хувийн хөвчлийн зохиогчийн эрхээр баталгаажсан ийм станцууд байгаа. Энийг болохоо зэрэг хувийн хөвчлийг болохоо засаг бол дэмждэггүй. А тэр усан цахилгаан станц хэрвээ баригдах юм бол одоо Баялагын аймагт ч юм уу тухайн бүс нутагт одоо ямар эдийн засгийн ачаал байна? За тэр эхлээд бид нэр 18 мегаваттыг ашиглалтанд оруулчихад майхан толгой усан цахилгаан станц дараа нь өргөсгөөд 50-60 мегаватт болгоод өргөдөх болцоотой. Тэгээ өргөдчих юм бол баруун таван аймаг бүтэн цахилгаан арчим хүчээр хангагдана. А барих хугацаа бол ерөөсөө эхний майхан усан цахилгаан станцад бол 2 жил. А дараагийн өргөдөл бол 2 жил. Ингээд 4 жилийн дотор л одоо 60-70 мегаваттын тийм цахилгаан станц байгуулах боломжтой. А мөн одоо 4 станцын нэг нь бол 150 мегаваттын чадлтай бортын усан цахилгаан станц гэж Ховдоо аймгийн Мөнх Хархан сумын нутагт байгуулахар бас төлөвлөж байгаа. Мөн одоо 400 мегаваттын том одоо Монгол улсын хамгийн том усан цахилгаан станц гэтэл Увсай аймгийн Ховд сумын нутагт байгуулахар ингэ төлөвлөж байгаа. Ийм том том станцуудыг бид нэр төлөвлөд ингэж явж байгаа. Тэгэхээр нийтдээ хэдэн хэмжээний санхүүжилт тавханд хэрэгтэй вэ? Ер нь майхан усан цахилгаан станцыг байгуулахад 20 сая доллар хэрэгтэй. Гэтэл одоо бодвол Эрдэнэбүрэн гэж 285 сая доллар хэрэгтэй. Бид нар 5 аймгийн хангах тем станц болгоод өргөдөхөд 50 сая доллар хэрэгтэй. Ийм л байгаа. А юу н бортын усан цахилгаан 150 мегаваттын дараагийн хэлцэн байгуулна гэтэл энд бол 123 сая доллар хэрэгтэй. Маш хямдхан. А тэр 400 мегаваттын усан цахилгаан станц гэхэд 376 сая доллар хэрэгтэй. Гэх мэтээр энэ бол бидний олж илрүүлсэн усан цахилгаан станцууд бол маш хямдхан юм байна. Та тэгвэл төр засагт хандаж юу гэж хэлмээр? Та одоо төр засагтай хандаж юу гэж хэлмээр? Ялангуяа одоо энэ салбарынхаа яам? Тий.
салбарын яам нь эхлээд энэ бидний дөрвөн станцыг яг юу нэ эрчим хүчний төлгөөндө оруулж өгөх хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл бид нар зээл авах хэвэл эрчим хүчний төлгөө засгийн газрын төлгөө баталгаанд ороогүй байна гэд банк бол зээл өгөхгүй байх жишээтэй. А дараа нь бол энэ усан цэцгэлгээний станцууд бол ихэхэн хөрөнгөөр баригдах болохоо зэрэг бид нарт бол засгийн газрын баталгаа хэрэгтэй байна. Баталгаа гаргачих юм бол бид аллын газраас зээл аваад ингээд барьчих боломжтой юм байна. За манайд одоо энэ усны салбарын одоо хамгийн их тулгамж асуудал шүү дээ. Гадаргаах усыг ашиглах. Би төрөөлөш ерөөсөө ашигладаг ус гэж. Манай голын чинь одоо 60 гаруй хувь нь гадагшаа усч байна. Орос улбааны ус энэ улс руу, нөгөөх нь бол хятад руу урсдаг. За бид нар бол энэ гадаргаах усыг ашиглаж говийнхаа орьяаны гүний усыг одоо олон мянган жил олон сая жил бий болж нөхөгдгөөш хоо нөөцтэй усыг хавтаж хамгаалахгүй бол хамгийн их сүлжилтэнд өртлөө. Дэлхийн дулаарлын өнөөдөр 0.7 градус хад манай Монгол 2.4 градус. Хавьсан сүлжээд өнөөдөр хөвсөлт хүрч байна. Энээс хамгаалах ганц арга хэмжээ бол энэ гадаргын ус удаа нөөцлж говийн энэ уулуурхайн үйлдвэрүүд рүү татаж хангах явдал юм. Зөвхөн Хэрлэн голын урс цаан 5%-ийг л Монгол даавад бэлтгэхэд энэ өмнө говийн бүх уулуурхай үйлдвэрүүд усаар хангаж болж байгаа байхгүй юу? Энд эсвэл 2012 оноос 13 оноос шир 2 оноос шир яригдаад өнөөдөр үт хэрэгжихгүй. Бид рүү ярьсан шүү дээ нөгөө Эгийн голын усны цахлаа станц 30 жил ярьлаа. Энэ бол хууль эрх зүй хөрөнгө оруулалт энэ засаг төрийн зохион байгуулалт энэс шалтгаалаад байгаа юм. Дээрээс нь одоо манай энэ улсын хурлын гишүүд тэр би нэрийн яриад яах вэ? Ихэнх нь энэ гадрын усыг ашиглаад эсэргүүцдэг. Одоо байгаль орчин хөдөө байгаль орчин хөдөө аж ахуйн анги ороогоор хөтлөрүүлж яхад ихэнх улсын хурлууд үчи нэг усны талаар ямар ч юм судалдаггүй юуч мэдээгүй усууд энэ салбарын бүх эрдэмтэд орсон 2-3 жил орсон төслийг эсэргүүцээд байгаа шүү дээ. 2-3 жилийн одоо том эрдэмтэд эдийн засгийн өршгөнд бодоод оруулсан юмдаар калькулятор барьсан тэнд дэр хурлаар бодохгүй сууж байгаа шүү. Энд чи ямар энэ ч одоо ичиж хүмэр юм байгаа байхгүй юу? Тийм учраас одоо манайхаар сүүлийн жилүүдэд гадрын усыг төлөө ашиглахаар бас аваа арга хэмжээнд давч хэлж байна. А бас нэг зүг чиг нь одоо тал талт ийшээ ингээд ардсан толгой байсан бол одоо нэг тийшээ жаахан чиглэх энэ бодлого нэг жаахан чиглэх ийм чиглэлтэй болоод ирлээ. Одоо манай бид ганцхан ихтлээ шүү дээ. Усны эрчим хүч гэхэд усны эрчим хүчний 1 кВт цаг өнөөдөр 6 цент. Тэгэхэд өнөөдөр нарных 12 цент, 2 дэх. Салхиных бараг 9 цент. Тийм учраас гадаад хөрөнгө оруулагч нар айл ал хашиг дээр л хөрөнгө оруулна шүү дээ. Тийм учраас тэд нар салхиг ингээ бариад нар салхины яаж яах вэ зэрэг нартай үед ажилдаг, салхитай үед ажилдаг. Яг Монгол улсны одоо нэг 8, 9, 10 цагийн алт энэ одоо өндөр хилэнүүд тойлоор байхгүй болчихдг. Энэ үед ч усны цахлаа станцэд ажиллаж идэг байхгүй. Ийм хоршмол ингэж ажиллах юм уу гэдэг л одоо бид нар зөвхөн боломжтой байгаа. Хамгийн гол нь гадаргынхаа усыг ашигладаггүй, нөөцөлдгөө дамжуул, асын цай дамжуул ашигладаггүй бол өнөөдөр Монгол орны цөлжилт, эдийн засгийн хямрал, энэ ард түмнийн одоо цэвэрцэг усаар хангахаас хангадаггүй. Энэ байдал хүрээд байгаа. Энийг л одоо нэг даривтан шийдвэрчмээр байгаа юм да. Гадаргын усаа нөөцлөхөд хамгийн түрүүнд юу хэрэгтэй байна? Гадаргын усаа нөөцлөх гэдэг нь одоо нэг одоо том бомтер голын усууд одоо дэлхийн чинь бүгдэр нь тэрсэ бүх ус ууч. Тэгээд энд их юм том нуур үсгэж байгаа. Тэгээд тэр нуурыг ч усаа бүгд нь хаахгүй шүү дээ. Нуурыг барьж ахсан дээр гол дамжчил байна, усчил байна. Юу тасрахгүй. Тэгээд үерийн усыг барьж авч үлдээл тэрнээсээ л авч хэрэгж байгаа юм. А энэ дээр одоо саатуулаад байгаа юм нөхөр зэрэг бол Рөсөд хөрөнгө оруулалт. Тэгээ засгийн газрын одоо энэ шийдвэрүүд энэ засгийн газрын шийдвэр хад нэг хурл цогц шүү дээ. Их хурлын одоо энэ гишүүд л одоо энэ дээр лобби хийж энэ их хурлын одоо нэг ойлгогдох усууд мен дээр жаахан төрж ажилламаар байна. Ойлгогдох зүйл нэгчээд байна. Ойлгогдох их хурлын гишүүд олон баймаар байна. За ийм л байна. Тэгэхээр би бол тэр гидромелиорацийн институтийн
усны цахилгаан станцын барилгын инженер гэсэн мэргэжлэр төгссөн. Тэр миний мэргэжил бол энэ бол би бол энэ мэргэжлэр төгссөн анхны эмэгтэй инженер Монголын мөн одоо бас сүүлдээ багшлаад анхны бас эмэгтэй багш энэ мэргэжлэр сурч төгссөн байна. Манай салбар бол одоо хамгийн их хэрэгтэй яаж чаягдж болохгүй тийм салбар байгаа. Энийг бол хөгжүүлэх ёстой. Одоо бол сүүлийн үеийн залууч ер нь бол хөгжиж байгаа. Би бол энийг одоо хөгжихгүй байна, хаягдж байна, хасарч байна гэж хэлэхгүй. Хөгжиж байгаа. Их одоо сүүлийн үед бол олон сайхан инженерүүд төгсөж байна. Олон одоо эрдэмтдийн бүтээл тойрогдж байна. Ном хэвлэл гаргаж байна. Тэгээд бидний одоо анх байгуулсан одоо 60-аас манай танхим байгуулсан тэр суурин дээр одоо бол генерал усны барилга агуулгын танхим гээд дан залуучууд сайхан ажиллаж. Тэгээ би ер нь бол энэ олон жил багшлахтаа бол шавнараараа, за энэ сургуулаараа, танхимаараа бахархдаг. Эднэр бол их сайхан ажиллаж байгаа, сайн ажиллаж байгаа. Яг нь төгсөгчдийн тоо цөөрсөн зах зээлийн нөхцөлтөө уялдаа. Тэгтээ бол эднэр одоо хийх ёстой юм аа хийгээд одоо сайхан явж байгаа гэж би бол хэлнэ. Ер нь бол усны салбар маш их хөгжих шаардлагатай. Маш их одоо хөгжих шаардлагатай юм салбар. Бодлого бол ерөнхийдөө алдагдсан. Бодлого бол нэлээд алдагдсан. Одоо ирээдүйн хүрд. Тэгээд яг одоо бол сэргэж байна. Одоо сэргэж байна. Тэрнээс ч хойш жижиг голууд дээр бас нэлээд усны салгалтаа зорьсон. 11,000 киловаттын 12,000 киловаттын гэ таашрын гээд дүргэний гээд одоо энэ Баруун аймгууд руу баригдсан. Тэд нар бол одоо Баруун аймгийн эрчим хүчний системийн тэр оргил ачаалт бол одоо тэр манай төвийн эрчим хүчний системийн ачааллыг одоо их зохицуулж байгаа. Тэрэнд одоо оролцож байгаа. За тэгээд одоо ер нь бол жижиг чадлын станцууд нэлээд олныг барьсан. Цааш даач барина. Тэгээд цаашлах нь бол одоо том станцуудаас Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц байна. Эгийн голын усан цахилгаан станц. Энэ станцуудыг барих юм бол манай гол эрчим хүчний хараат байдлаас гарна. Энийг одоо барихын төлөө одоо улс бол сайн ажиллах хэрэгтэй. Мэргэжилтнүүдэд ашиглах хэрэгтэй. Одоо инженерүүд хангалттай байгаа. Тэгтээ бол яг дутагдж байна гэж ярьдаг. Тэгтээ бол ер нь бол боломж юм. Тийм одоо том станцуудыг барихад бол бидний боломжтой гэж үзэж байгаа. А ер нь бол усны шинжилх ухаан гэдгээ бид хэд юу гэж томьёолж ийн гэхээр устай холбоотой тэр бүх одоо шинжилх ухаан эрдэм шинжилгээний одоо чиглэлүүдийг хамруулан авч үзэж байгаа. Тэгээд энэ удаагийн хурал маань бол юугаараа онцлог вэ гэхээр нэгдүгээрт бол Монгол улсад усны мэрэгчлэлтэй дээд одоо боловсралтай инженер бэлтгэж гиснээ 60 жилийн яа зориулж байгаа. Тэгэхээр яг аливаа улсын хөгжил бол мэдээж бүх хүний оролцоотойгоор явагдаг. Гэхдээ дээд боловсралтай одоо инженер техникийн ажилтнууд маань гол одоо нөгөө чиглүүлэх гэдэг юм хөдөлж явах, өдөртөн зохион байгуулах тийм үйл ажиллагаануудыг явуулдаг байгаа. Тэгээд энэ удаагийн хурал маань болохоор ерөнхийдөө одоо улсын судлаачдын сүүлийн судалгааны үр дүнгээс суралцсан. Дээрэс нь Монгол улсад одоо усны шинжилх ухаан ямархуу төвшөнд явж байна вэ гэдгийг өнөөгийн төвшөнд нь гаргаж тавих зорилготой ийм оролцохан боолооч юм. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад усны одоо ямар тулгымдсан асуудлууд байна? А ер нь манай Монгол улсын хувьд бол мэдээж хүн амын ус хангамжийн асуудал бол байгаа. Дээрэс нь одоо ахын бохир ус цэвэрлэх байгаа, цэвэрлэх асуудлууд байна. Усны чанарын асуудлууд байна. А гол мөрний усны нөөц хамсдж байгаа асуудлууд байна. Тэгэхээр энэ асуудлуудыг тойрсон одоо маш олон ихтгэл өгүүлэлтүүд бол өнөөдөр хилцэгдэж байна. За, нэг чухал юм асуу энэ Улаанбаатар хот 2050 он гэхэд мундны усгүй болно гэж их ярьдаг. Энэ одоо хэр бодтой вэ? А яг хоо ер нь бол нэг талд бол байгалийн нөөц гэдээ байж байгаа. А нөгөө талд бол бидний хэрэглээ байж байгаа. Тэгэхээр тэр хэрэглээг нөөц маань хангаж яах үгүй юу гэдэг дээр бол асуудал яригддаг. За ер нь бол өмнөх судлаачдын үзэж байгаагаар 2020 онд ерөнхийдөө усны нөөц одоо хэрэглээгээ дааж чадахгүй болно гэсэн судалгаа гарсан байна. За энэ дээр үндэслээд одоо Улаанбаатар хотын усны шинэ өх хөлсрөө доод их хөлсрийг бол одоо гаргаад энэ 25 онд ашиглалтанд өгөх байгаа. Тэгэхээр энэ ороод ирснээр бол харьцангуй усны хамсдлын асуудал бол гай болно. Тэгэхээр
2040 оны хувьд бол гайгүй юм. За яг 2050 оноос бол бас нэмэгдүүлэх, усны нөөцөө нэмэгдүүлэх, шинэ их усөр хайх ч юм уу тийм асуудлууд бол бас тавигдаж эхлэх байна. Боловсон хүчин ер нь Монголд хэр хангалттай байна? Яа, усны салбарт маш олон төрлийн боловсон хүчин байгаа. За одоо энэ өнөөдөр яригч байгаа энэ айн бол одоо усны барилга байгууламжийн инженеридийн хувьд бол яригч. Тэгэхээр эндээс тусдаа бас гидрогеолог, гидролог, тэгээд сангамж, ариутгад дург усны хийм энтергээд маш олон геофизик гэдэг ингээд маш олон мэрэгчлүүд байгаа. Тэгэхээр энэ бүх мэрэгчлүүд маань нийлжээж усны салбарын үйл ажиллагааг бол явуулдаг байгаа. За тэгэхээр Монгол улсын хувьд бол ерөнхийдөө усны нөөцийн одоо усны хүний нөөцийн хамсдалд бол орчоод явж байгаа. За сүүлийн жилүүдэд бол эсэлт маш багасчсан байж байгаа. Тэгэхээр одоо яг энэ салбарт бол нэлийн эрэлттэй байгаа. Тэгэхээр одоо шинэ тотом төгсөж байгаа сурагчт маань осны чиглэлийн мэрэгчлэр суралцсан бол одоо ажлын байр хангалттай байна. Энд бол маш их ажлууд хийх шаардлагатай байгаад байгаа. Тэгэхээр өнөөдөр усны инженер одоо боловсон хүчин бүтгэд Монгол улс 60 жил болсон байна. Та үзэгчдэд хандаж бас уриалга өгөх хэрэгтэй. Ер нь бол энэ айн бас нэг зорилго нь юу вэ гэхээр бид хэдийг энэ мэрэгчлээ таниулах, мэрэгчлэх үн цэнийг таниулах, тэгээд усаа хайрлах, байгаль орчныг хайрлах, усаа гамнах, химнэх ийм одоо нийтлэг тийм ойлголтыг дэмжлүүлэх ийм зорилготой байгаа. Тэгэхээр та бүхэн маань бас байгаль орчиндөө ээлтэй хайртай байж усаа химнэж, өдөр бүр усаа химнэж байгаарай л гэж ингэж уриалмаар байна.